Сансан хэргийг зөнгөөр бүтээгч самбал өндөв залбирал оршвоо. Арилсан сухаавдын орноо морилогч Амитаба бурхны нэгүслээр авралт хувилгаан бадамжунаа амьтны тусад замбуулан заларваа. Үргэлж хамаг амьтны гівэгч уржин бадамжунаад залбирая. Үнэн санааны үйл бүхэн өөрөө бүтхийн адистад сойрхоо. Тэсрэн дэвзэн хаанаас эхлээд тэнгэр заяат удам төгсдөл 3 цагийн орчил бүрийг хутагт хаадын өмг болмоо номд төрийг нэгүүлсэн тэтгэгч уржин бадамжунаад залбирая. Нот сэтгэлийн үйл бүхэн номчлон бүтхийн хутагт сойрхоо. Биеийн баатраар мангасыг дарж, бэлгийн чадлаар мухгийг засч, асрангуйн цогоор түмнийг ивэж, аргын урнаар түүтгэрийг арилгая. Үлэмжийн хайр нь үл тасалдах уржин бадамжунаа залбирая. Үнэн санааны үйл бүхэн өөрөө бүтхийн адистад сойрхоо. Манан буданд цөөн цагтаж мандах жаргах нарыг хөлөглөн өдөр тутам түмнээргэн шинийн арванд биеэр бууна. Зон олны ивэл бологч уржин бадамжунаад залбирая. Зөв сэтгэлийн үйл бүхэн зөнгөөр бүтхийн адистад сойрхоо. Цагийн ирэхээр ертөнц хямарч, сэтгэлийн дороотлоор амьтан догширч, таван хороор үйлс буруутгахад таны нэгүсэл улам хөдөлнө. Амар амгаланд сүсэгтний хөтлөгч уржин бадамжунаад залбирая. Ариун санааны үйл бүхэн аяндаа бүтхийн адистад сойрхоо. Хорон санаатан цэрэглэн ирж номын хүрдийг эвдэх үед хоёргуу сэтгэлээр залбиран дуудвал Тэнгэрийн 8 аймгийг дагуулан хортны омгийг няцаахан магад уржин бадамжунаад залбирая. Хотол чуулган үйлс бүхэн хожимдолгүй бүтхийн адистад сойрхоо. Элбийн биед өвчин үүдэж эвэршээл зовлонд автах цагт эргэлзээ нүгүй залбиран дуудвал элбэрэлт отож манлын адил насан хутгийн барцдыг хөөх уржин бадамжунаад залбирая. Нандин сэтгэлийн үйлс бүхэн найртай бүтхийн үлзийг сойрхоо. Газар дэлхийн шим буурч ганзуудаар энэлэх цагт гагц сэтгэлээр залбиран дуудвал эд баялагийн тэнгэрийг дагуулан элдв зүйлийн гачлан арилгах уржин бадамжунаад залбирая. Эгээрт сансан хэрэг бүхэн эвээр бүтхийн адистад сойрхоо. Амьтны тусад санг нээж ан цавгүй тангарагт баатар атгагүй сэтгэлээр залбиран дуудвал авралт ядан бурхантай адил өвгийн баялагийг үрд нь өвлүүлэх уржин бадамжунаад залбирая. Үнэн санааны үйл бүхэн өөрөө бүтхийн адистад сойрхоо. Аглаг нууц орныг ирэхэд цас шамарганд зам хаагдваас амин голоос залбиран дуудах хангал савдгийн хамтаар ирж номын үйлсэд хөтөж болох уржин бадамжунаад залбирая. Нот сэтгэлийн үйл бүхэн номчлон бүтхийн ивэл сойрхоо. Зэрлэг араатан хортон бүхий зэлүүд хээрээр явах цагт чин зүрхнээс залбиран дуудваас дайчин баатрын өмгөөр ирж Чэвэлт амьтныг үлдэн хөөх үржим бадамжунаад залбирая. Чинхүү сэтгэлийн үйл бүхэн чилээгүй бүтхийн адистад сойрхоо. Шороо ус гал хий бодын ороо бусгаад ам хулчгүй. Шантралгүй сэтгэлээр залбиран дуудваас харилтгүй баатар дагинсын шидээр мах бодыг зөнгөөр намирлуулах үржим бадамжунаад залбирая. Магад санааны хэрэг бүхэн махралтгүй биелэхийн адистад сойрхоо. Замын хэвгий газрын хавцгаад зайгуул дээрэмд өртөх цагт завсаргүй сэтгэлээр залбиран дуудваас дөрвөн тамгын төгөлдөр тааллаар догшин дээрэмчний сэтгэлийг бутлах үржим бадамжунаад залбирая. Догдолж сансан хэрэг бүхэн доройтолгүй биелэхийн айдастад сойрхоо. Эрлэг ярахчад буслан ирж эртмисээр чичлэг цагт эргэлзээгүй сэтгэлээр залбиран дуудваас эвдэршгүй очрын хүрээлүгэ ярагчдыг мөхөөж зэвсгийг нь бутраах үржим бадамжунаад залбирая. Ямарчлан сансан хэрэг бүхэн ялгууна бүтхийн айдастад сойрхоо. Амин нас барагдах болж анис тасрах зовлон дүртгүй. Алдаршгүй сэтгэлээр залбиран дуудваас авид бурхны хуйлгаан дүрээр амгалан энхийн орноо төрүүлэгч үржим бадамжунаад залбирая. Аливаа сансан хэрэг бүхэн аяндаа бүтхийн айдастад сойрхоо. Зээлийн бие орхиж гимэн зэрэглэн үзэгдэлд автах цагт зүрхэн угаас залбиран дуудваас 3 цагийг толдогч нэгүслээр зүүдэн нойрны ертөнцөөс сэрэх үржим бадамжунаад залбирая. Зүүчил сансан хэрэг бүхэн зөнгөөрөө бүтхийн айдастад сойрхоо. Үүлийн үрийн эрхэн давтаж үзэгдлийн мананд шунам төөрвөөс үнэн сэтгэлээр залбиран дуудахгүй үлэнж амгалант хаан бэлгээ. Эндүү төөрөгдлийн үндсийг таслах үржим бадамжунаад залбирая. Эгээрч сансан хэрэг бүхэн эвээр бүтхийн айдастад сойрхоо. 6 зүйлийн хамаг амьтан тэр дундаас зон олон минь зууран бэрх зовлонд шаналбал өр зүрхнээс залбиран дуудахгүй урвшгүй нэгүслэр болгоох үржим бадамжунаад залбирая. Учирлан сансан хэрэг бүхэн утгачлан бүтхийн айдастад сойрхоо.